Урд эрт цагт говийн нэг хошууг захирсан залуу ноён сэтгэл зүрхээ сэврээ хэмээх шанган сайхан хөөхөн дэлчиж ханилын сууснаас анхоош төд ийл удалгүй хэртэй гар хөрөмгүй хэв хавд гар ороомгүй өндийсэн цагаан хүүтэй болж гин. Өөрхөн цагаан хүүгээ хөвөн татгалсан сувчийг хайрлан инхрийлж хөвүүн гэж нэрлсэн гин. Эцэг эхийн өвөр дээрээс бууж үзээгүй хөвүүн эрх дураараа өсч амьдралын аар сар гажигдлыг мэддэггүй. Аавын хайртай мордыг унаж ар өрийн айл хэлсэн. Ээжийн хайртай эд юмсыг зарж үрссэн. Задарсан дүрсгүй амтхан болж гин шүү. Аавын хатуухан үгийг ээжтэй очиж тунирхан, ээжийн ширххэн үгийг аавтаа очиж гомрохсоор ноён хатан хоёрын хооронд эв эвдэрснийг эрх хөвгөн элдвээр ашиглаж дэврэгсээр эцэстээ эд хөрөнгөө булаацалдаж эрх хөвгөнөө өмөрцгөөч. Тэр хоёр салт сарних болж гин. Орон гэрээн тусгаарлаж олон цэргээр хамгаалуулан сууцгаадаг болж гин. Ноён олон давхар цэргээр ард талаасаа мануулан жагсаагаад албаны гурван түшмлэн дуудан ирүүлж адаар зөрүү төвгүүнийг анхааран харгалзаж байхыг тушааж байна шүү. Ааштай төрсөн зөрүү төвгүүн аавын үгэнд оролгүй алсхан очоод суучдаг болж гин. Тэр цагаас хойш хатны зүгээс ирэх аюулыг хамгаалсан цэргүүд хар шар бүрэн хэмээх хачин сонин хэлбэртэй хат цохоо бүхий ус болж тогтжээ. Эрх танхил хөвүүнийг эргэж тойрж байх үүрэг хүлээсэн эрхэм гурван түшмэл ихэмсэг байдлаар эзэн өөдөө хийж байгаа мэт тогтсон ижилхэн гурван хөрөн уус болж гинэ. Эцэг эхийн амьдралыг сарниулсан эрх танхил хөвүүн этгээ зөрүүд байдлыг илчилсэн хадасаг багтай хар толгой болоод тогтчих гин. Төрүүлсэн үрээ санам мөрөөддөг. Төрөлхийн эх хүний сэтгэлээр хайрт хүмүнд ээжтэй ирж уулзаач гэж явуулсанд харин аав ээжийн халамж хайрыг мэддэггүй хүү хариу ганц ч үг хэлсэнгүүд хатан ээжийн ямаан омог хөдөлж аягны шүүгэн дээр байсан толио аваш шидчих гэж гин. Ээжийн шидсэн тол этгээ төвгүүний хажууханд ойцсон нь шижир алтан нарны туяанд шид мэт гэлэлцсэн толь хад болчихсон гин шүү. Тэр цагаас хойш одоо хүртэл тэрлүү зантай хөвүүн тэрхүү толинд ээжигээ харсаар байдаг болсон гин. Хатан сэврэн гингэрт хаанаас нь ч харсан тэгшхэн оройтой хар уул байх нь адгуу хөвгүүндээ гомдож толион ав шидсэн аягны ширээн тэр гиндэ. Эрхийг сурахаар бэрхийг сур. Буруу хүмүүцсэн хүүхэд бухын хүзүүнээс хатуу гэж буурал дээцээс уламжлагдсан үг чухам үнэн гэж домог төгсдөг юм аа.